яваад Камер руу харж ирээрээ. байгаа. Хөх цэргүүдээ сайн яваад ирээрээ. Өшөө чанга. Хөх цэргүүдээ сайн яваад ирээрээ. Өшөө чанга. Эх орныхоо эзэн болоорой. За баярлалаа. Яаса хүүхдээ ч юм уу ачаагаа бараг. Оо, энэ ач хүүхдээ гаргаж өгöön явж. За. Танд одоо яг одоо түрүү сонссон байх тийм ээ. Сэтгэлээ онгойд хашгирцгаая гэдэг нь түрүү. Тий. Өөрөө Танд бол мэдээж энд байгаа хүмүүс бол дандаа их гоё юм нэг баярт мөчийг хуваалцаж байгаа юм шиг байна тийм. Тэгэхээр одоо танд одоо хуваалцаад орилоод хашгираад хэлэхээр зүйл. Оо, энэ лектор төвөөс анх зохион байгуулсан энэ эх орноо танин мэдэх, бие дааж сурах, бүх биеийнхэнтэйгээ харьцаж сурах энэ их аяллыг зохион байгуулж байгаа энэ хүмүүс байгууллагуудад баяр хүргэе. Одоо Монгол хүн Монголынхоо ирээдүйн төлөө энэ хүүхэд багачуудаас эхэлж ингэж өсөж байгаа настайгаа зэрэг эх орныхоо өсөлт хөгжилтөнд оролцох явдалд их баярлж байгаа. Тийм. За. Тэгээд залуучуудаа та нарт би баярлж байна гэдгийг хашгираад хэлчихдэг үү. Хүүхэд залуучуудаа та нарт их баярлж байна шүү. Сайн яваад ирцгээгаарай. За. За, хэмээн их баярлалаа. Та ч гэсэн зуныг сайхан өнгөрүүлээрэй. За. За. За, сайн байна уу? Баяд байсан шүү дээ. За, сайн байна уу? Сайн байна уу? Та яасан охиноо Хүүгээ. хүүгээ. За. За, тэгэхээр та одоо сэтгэлээ хуваалцах зүйл яг юу вэ? Үгүй, одоо юу ах вэ, энэ хүүхдүүд маань энэ зуны дэлгэр цагт одоо энэ удаагийн аялал бол миний хувьд хамгийн тааламжтай, минь жинхэнэ үзэсгэлэнт газар Хөвсгөл далайгаар явах гэж байна. Тэгээд Эрдэнэ бүх үзэсгэлэнт гэсэн газруудаар явж байгаа болохоор үнэхээр сайхан санагдаж байна. Болгоомжтой яваарай гэж ашгирчвал яаж байна? Болгоомж хаач илүүдэхгүй угаасаа болгоомжтой тийм. За, тэгээ хүүхдүүдээ болгоомжтой яваарай. Өшөө чанга. Хүүхдүүдээ болгоомжтой яваарай. Дахиад тийм ээ. Хүүхдүүдээ болгоомжтой яваарай. За, баярлалаа. За, тэгэхээр үзэгчдээ шууд телевизийн сэтгэлээ онгойд хашгирцгаая нэвтрүүлэг үүгээр өндөрлөж байна. Энэ хөх цэргийн залуучууд 13-аас 18 насны залуучууд байгаа юм байна. Гэхдээ эд нар маш хөөрхөн яг сэтгэлээр хамаг байдаг зүйл яг одоо толгойд нь юу орж байна, сэтгэлд нь юу болж байна, энэ болгоныгоо хашгирч хэллээ. Энэ залуучууд, энэ хүүхдүүд үнэхээр сайхан аялаад ирэх байх аа. За, тэгээд монголчуудаа ер нь зуны дэлгэр цагаар цагийг сайхан өнгөрүүлье, амарч зугаалгаар гэвэ болгоомжтой байгаарай үзэгчид ээ. За, тэгээд сайхан амарцгаагаарай сэтгэлээ онгойд хашгирцгаая. Сая 125, сая 126, сая 127, сая 128, сая 129, сая 130. Яах. Одоо л нэг сэтгэл онгойлоо.